Боловсрол телевиз шин Монгол сургууль үзүүлж байна. Хамтран ажиллагч шин сонголт брендинг дэлгүүр. Сайн байцгаана уу хүүхдүүдээ. Намайг их түшээ гэдэг. Би шин Монгол сургуулийн 1-р ангийн сурагч. Багш маань гэрийн даалгаврын цагаар соод буюуд авсны уусмалаа өөртөө бэлдэж өөртөө хоолоо залгах талаар зааж өгсөн байгаа. Одоо соодын уусмалыг яаж бэлдэх талаар танарт зааж өгье. Хамтраад хийгээрэй. Уусмал бэлдэхэд хэрэглэгдэх зүйлсээ бэлдээрэй. Шилэн аяг, буцалсан бүлийн ус, халбаг, сод. Шилэн аяглуугаа буцалсан бүлийн усаа хийгээд баг зэргийн сод авч хийгээд зайтар хутгана. Ингээд уусмал маань бэлэн боллоо. Хоолоо залх уусмал бэлтэх нь ийм амархан. Хоолоо залх эрүүл мэндэд сайн. Хоолоо залхтаа эдгээр үгсийг хэлж агаарэ. Га го го ге. Уусмалаараа хоолоо залхтаа үсгээ тавтий. Хүүхдүүдээ, хоолоо залж байхад яг хөөмөлж байгаа юм шиг сонсогдож байгаа биз? Хүүхдүүдээ, 7 ишгээ хэлээд хоолоо залж олно шүү. А э и а у о у. Намайг дагаж хоолоо залсан хүүхдүүдтэй баярлаа. Хоолоо залхтаа үсгээж тавтлаа. Хоолоо өдөр бүр 2-3 удаа тогтмол залж агаарай хүүхдүүдээ. Баяртай.